Энэ жилийн олон улсын хүүхдийн эрхийг хамгаалах өдрийг "Хүүхэд хайр ирээдүй" оройн дор тэмдэглэн өнгөрүүлэхээр олон төрлийн арга хэмжээнүүдийг бол зохион байгуулж байна. За, үүнд хүүхэд бүрэн ялагч марафон гүйлтийн тэмцээн, хуурны шугагч бүхийн барилдаа, за, хүүхдийн бүтээлийн үзэсгэлэн, амжилтын од шагнал гардуулах арга хэмжээ, за, сурагчийн дөрөвт хувцасгүй цөнхгүй өдрүүдийг зохион байгуулахаар ажиллаж байна. Хүүхдийн баярын нэгдсэн арга хэмжээ 6 дугаар сарын 1-ний өдөр мөнх алдрын талбайд 11 цагаас эхэлнэ. Хүүхэд та бүхэн, за, хүмүүнлэгийн өртөө, нөхөн үрчгийн боловсрол олгох өртөө, сэтгэл зүйн өртөө, дэлхийн зөн олон улсын байгууллагын өртөө, зохион бүтээх өртөө, хүүхэд гэр бүлийн хөгжил хамгааллын газрын өртөө, оюун ухааны спортын өртөө, шүүр хүүхэд хамгааллын сангийн өртөөнүүдээр айлчилж цагийг сонирхолтой өнгөрүүлэх боломжтой байгаа. За, мөн одоо хүүхэд багчууд та бүхэндээ зориулан дараах үзүүр үйлчилгээг бэлтгэлээ. Хүүхэд залуучуудын ордны кино театраар Пөөдөө, Усан толгойтын сонгуул ажиллагаа уран сайхны кинонууд, за, Монгол туургатан театрт "Би хаан болохгүй" хүүхдийн жүжиг, аймгийн музейд Ламхай контентыг бол тус тус үзэх боломжтой байгаа. За, мөн одоо энэ хүү баярын арга хэмжээний үйл ажиллагааг төв төлөөс шууд амжилт үзүүлнэ. Нэг онцлог арга хэмжээ нь өсвөр насны хүүхдүүдэд зориулсан тусгай арга хэмжээг бол төлөвлөж оруулаад байна. За, 6 дугаар сарын 1-ний өдрийн 17-оос 21 цагийн хооронд Пин Тамир спортын газрын дэргэдэх хөл бөмбөгийн талбайд 14-өөс 18 насны хүүхэд залуучууд та бүхэн зааврын шоунд оролцох, quiz night асуулт хариултын тэмцээн, пүү бүжгийн challenge, special night оройн арга хэмжээнд хамрагдаж цагийг хүчлэлтэй өнгөрүүлэх боломжтой байгаа.